Hey yo, юу байцхан? TJ байна. За тэгэхээр өнөөдрийн имчлэг хідүүлээ. Маш сонирхолтой имчлэг хийх гэж байна. Тэгээд ямар ч өнөөдөр хідүүлээ тоглоом бол тоглохгүй. Аа гэхдээ өнөөдөр одоо хідүүлээ тун удахгүй 100,000 болох гэж байна. 100,000. Би самжлаа яг 4 сарын өмнө хідүүлээ 1k special гээд 1,000 очлоо гэж би үнэхээр их баярлж исэн бол өнөөдөр хідүүлээ 100,000 болох гэж байна. Гэтэл 100,000 хараахан болоог байгаа. Аа тэгээд ямар ч өнөөдрийн имчлэг дээр болч нь бодож байна. Тэгээд өнөөдөр хэдүүлээ юу хийх гэж байгаа гэхээр шүү дээ. 100,000 special бичлэгээр би танарт өөрийнхөө room tower-ыг хэлтаруулаад, тэгээд ер нь teaching-ийн quarantine life юу нэг ямар хөө байв, quarantine миний өдөр бол хай ерөнхийдөө бол ажиллах байдаг. Тэгээд ер нь quarantine-аар юу хийж байгаа талаараа өдөрт танаас сонирхуулъя гэж бодсон. Тэгээд сонирхолтой байна гэж найдаж байна. Би тэгээд дөнгөж size ирчээд нойрмог дуу тэгээд байжлаа. Тэгээд манай энд өнөөдөр яг одоо юм байлаа 6 сарын 1-ний нэгд өдөр 6 сарын 1-ний өдөр тоглох юм байна. 6 сарын 1 хаа. Тэгээд өглөөний яг цаг харагчаа өглөөний 7:33 хэвцаа юм бол чинь тэгээд амар нөрнөг байна. Тэгээд юу өдөр бол нэг үдис илэрсэрдэг. Юу амар илэрсэрдэг хаа. Амар илэрсэрдэг гэж боддоч тэгээд өчн би оройн их барьж шунтдаг. Юу өглөө илэрсэрээд өдөр жингөө компьютер сууж байгаа. Яарэ нэг 10:11 унтчихдаг. Учир нь яг миний хамт тоглодог хүмүүс бол тэр Монголд байдаг болохоор ингээд орой яг бид компьютер сууж яхад ингээд шүүн тоглоо таардаг. Тэгээд одоо нэг тийм их байна. Тэгээд би нүүр гараад зогоог юм ямарсан нүүр гараад байгаа хэрэг Монгол хүн гэж. Йоо, за тэгэхээр ямар ч юм нүүр гармаар аваачлаа. Тэгээ нэг сайн миний ярьсны зүгээр хараа. Тэгэхээр ерөнхийдөө бол та нар дөрөвөө нэг хальтхан танилцуулж өгч миний өөрөө их тийм их танилцаад ахны хол юм байхгүй. За ямар ч гэсэн гадаа бол та нарт нар хялбаа баг юм харагдах нь уу? Нар харагд. За би жаргал камерэд хийж үзлээ. За миний өрөөний цанхаар ер нь бол нэг юм харагддаг. Энэ амар том энэ юуны нэг телевизэн байдлаар ингэ танилцтэй. Тэгээд яг одоо тийш харах юм бол энэ яг энд голд нэг холуугаа трийг даваад Washington DC байгаа. Юкед ишин гэдэг алхаал 5-2-ийн газар алхаад болчихлоо. За юу юу гэсэн юм хөө цанхар гэвэл юм их юм хааж байна. За тэгээд энэ чинь ингээд миний оор энийг синс яг одоо амар халаад гисэн чинь цан хонгоох юм бол ерөөс амар юу таа. Өөдөөс бүр зүгээр л халуун ороод ирдэг болохоор хаяа синсийг ашигладаг. Тэгээд энийг лайм хаяа шүн асаж тэгээд тэр цаан нь болохоор маа дүү юм их тийм микроскоп шиг байт юм аа. Би өөрөө нэг харалтдгүй. За тэгээд энд ягаад хүч намдсан. А энэ бас манай дүүгийн өөрийнх нь бүтээн өөрөө хийсэн нэлээ өөрчлөсөн тоглоом. За тэгээд энд болохоор манай аав ч хоёр аав зүгээр ингэ шууд юугаар модал сэлгээд хийсэн. Тэгээд ээж болохоор ингэ гоёлоо шимэлсэн нэг юм үзик хий байдаг. Тэгээд манай гэрийн цаг юу вэ? Би сая 7:30 гэж 0:15 минут нэг градус. За тийч яа. За тэгээд энэ жижиг хэн хөрвчтэй энэ дээр чигч юмсны юм уу тэгээд байж дээ. Тэгээд энэ болохоор миний хүсэн хүлээж, хүсэж авсан Xbox маань байна. Гэхдээ би нэг тоглоо сүлд хийж тоглоход би санах байна. Үнэхээр Xbox-ыг тоглоо гэхээр болж байна. За тэгээд энэ болохоор манай ээжсэн шигтэн үлээр энэ болон нөө 10 минут. За тэг юм их байна. За тэгээд зурагтай зургийн тавиур энийг гэрэл дээр зур шинэ жилээр гацуурын хайжуудалд зур гоё болгож авсан. Тэгээд одоо болохоор яг хэрэггүй болохоор миний өрөөнд ороод ирсэн багш байна. За тэгээд энэ гейм үнгээд энэ миний бэкграундыг хальт чимж өгдөг байсан. Өчигөө энэ бол астай сайнтад. Яа. За тэгээд ийшээгээ өрөөнөөс гарах хаалга энэ самбар гэдэг энэ самбар дээр төлөвлөгөө юм бичдэг гэж бодлаа яггүй. Тэгээд энд бол миний цаан бол одоо яг цаан танаас харуулдаг юм алга. Цаан бол тэгээд юу нэг хувц гонор юу нэг шкафны орнд шкаф зүг тэгээд амины green screen. За тэгээд ерөнхийдөө энэ сандал дээр суугаад ин компьютер дээр юу нэг өдрийн талыг өнгөрүүлдэг гэж хэлж болно. Тэгээд энэ бол манай аппликейшн цагаар ирсэн. TJ ийм байна charging station. За тэгээ нэг юм хөө. Тэгээ би таарлаас хилдэг ширээн дээр би санитартай гэдэг санитал яг хаяа нэг
нөгөө кейборд нар ингээд зуралдаа салхаас гарч амуу холшдог болохоор бас сайн тал ашигладаг. Юу нэг имэр хүү манай рүү таар гэх юм бол ингээд болж байгаа. Тэгээд одоо та нар миний компьютер юу гэж заав энд нэг юу вэ? Телескоп. Хаяа гадаа гарддаг мөнгөр аймаг гоёс мод мод мар биш од. Тэгээд сар марыг маш гоё харуулдаг. Тэгээд энд болохоор төгөлдөр урвэн энэ нэг тэгэ брэнд энэ хэлчих юм бол реклам юм шиг болчихно. Зүгээр нэг юм халаа төлөв байгаа. Түүнээр өөртөө би таашаа гэдэг сурдаг. Тэгээс сурах нэг юм шиг байна. Тэгэд энд болохоор зүгээр юм өдрийн лед цагаан гэрэл байгаа. Тэгээ энийг би нөгөө нэг green light-ийн оронд ашигладаг. Green light-ийн оронд ашигладаг. Пан. Энэ бол аюу гой гэрэл үг юм аа. Яг нүүрлөө. Энд шууд ийшээ. Гэрлээ яахгүй бол энэ ногоон скринаас green screen ингээд яг болон булангаар гарч ирээд байдаг. Тэгэхээр энэ гэрэл маш асуудалтай. Ер нь сүүд рүүж байгаа газар хатчих гэдэг. Тэгээд бас энэ нэг цагаан жижигэн гэрэл бас асдаг. Яа нөр нэг юу нь бол нэг юм хүн. Энэ болохоор уул нь бол нэг keyboard-ны нөгөө нэг гар амраагч гэдэг би энэ ганы хэрэгэлдэг юм аа. Энэгээр баг амсаа. За тэгээс миний өрөө бол юм хэд ийм симпл амархан байдаг. Тэгээд яг юм хэд энэ булсан л юм бол над тамиг таалагддаг. Тэгээд өдрийн талыг өнгөрөөдөг. Өрөө юм да. За тэгээд би нэг галц ухтан сим болж идэх тийм. Миний хэлтээ. Одоо өвсөд наач гэж. Зэг тэгээд галтагаа ошоо өдрлээ. Өө та нар энийг яад ингэж хэзээ гэж байна. Энэ доор нь кондишн байгаа. Тэгээд кондишн амар чанга дуурадсан. Микрофон бичиж авахтан жоо тэр дэс юм болоо дэрний төвцэн. За тэгээд ер нь өдрийн талыг өгдөг судалт тэр нэг сонжий да. За ер нь гэмэрхүү байна. Тэгээд өнөөдрийн влогороо ер нь ингээд өдөр нэг хөглөө ер нь ингээд нэг өдөр өглөө болоо ер нь яг ийм байдлаа өнгөрдөг. Тэгээд би сая галтан орж байгаа хоол энэ төрүүлчээ. Тэгээд энэ болохоор ааланд нисв. Тэгээд амланд нисв уугаадах юм бол өндөр болдог гэж сонссон. Тэгээд тэр хүн итгээд одоо айлын нисв уугаад нэг 7 нэг болж яваа даа. Би өглөө суудсан би өглөө юу уцлооч төсөө. Тэгээд айлын нисв уугаад тэгээд юм хэд нэг 11 12 хүртэл тасралтгүй сууж байгаа. Тэгээд гарч гэр ам цай өглөөний өдрийн цайга уучаад тэгээд буцаж орж ирэв. Одоо тэ компьютер дээр хөвслэн юу идэх вэ гэхээр мэдээж хөвслэн тоглоно. Гэтэ тоглох тоглолт ерөнхийдөө болол Казугах, би Аленсах би дөрөөр ерөнхийдөө ингээ ээжлэр ер нь бичлэг хийгээд явахаар тэгэл ер нь бичлэг хийгээл яач тэ өдөр ер нь амар хурдан хурцтай бичлэг ихлээр тэгээд бичлэг бол шууд ингээ тоглож байгаа бичгүй шээ донд нь фейл нь тэгэж эхэлнэ. Тэгэл санаа манаага ярилцсан бичлэгэндээ бэлдмэр. Гэтэ хамгийн гол нь бидний бичлэг тавилтгүй өгдөг бол айгаа амар байдаг. Гэтэ 37 тоглож байна. Тэгээд ер нь нэг юм их байна. Та компьютерасаад манай нөгөө хід бол айлнах тэгээ хашка нерв интервлууд бүүнөрө дискорд дээр бэжидийн гэл үгээр ингээд басаал авахад тэгээс биднэртэй орж нэг мармар гэж ингэ ирж байгаа л тэгэл гоу тоглол гоу тоглол валорант тоглол валорант тоглол өгөн өөрчлөлт болд үлээ статан тоглол статан тоглол тэгэл өдрийг нэг ингээд өнгөрөөж байна да. Тэгээд өнөөдөр харин би ажил руугаа явах хэвээр байна. Ажил руугаа бас явах та нэг хоёр юм уу нэг манай айл хэдэн байх гэж бодохгүй байх. Найз таа хамт ажил руугаа явна. Тэгээд тэрийгээ бас хамт хүчтэй явах гэж байна. Ажлаараа очих нэг чек авах ёстой байгаа. За тэгэхээр компьютер маань асчлаа. Discord нь би танаа шууд заяа. Discord нь одоо хин хин бил яг шууд room дээр байгаа харуулъя. Танд тэгээд бас бид нэг байнга нөрөндө байж тэг. Анцоо YouTube бүтгэхгүй хүссэн болгоно орж олно гэхдээ би линкийн яг энэ доор description-с үлдээчи. Тэгээ хэрвээ та нар орж ирээд та тодорхой энэ өөрөөр хэлээд цаа та ингэ орно. Яг тэр энэ арт энэ нэг аниг үзэж байж би та нарт камер ирүүлж байна. Юу вэ? За энэ бас. За ерөнхийдөө энэ бол айлын сахын Discord group. Тэгээд энэ дотор бол яг одоо юм байл энэ аниг үзэж байгаа юм. Энэ аниг үзэж байгаа юм л да. Эллингс ах байна. Энд ингээд маркер үз гэмэр. Тэгээд ингээд ашкамшка. Энэ нэрнүүдийн бол шууд айлын хөөр өгчтэй миний нэр ч сайн билий юм битгээ орж харахыг хүсгэн бол юу гараа. Шорж ирээр би тэгээд доор дискрипшн хэсэгт
Зэг тавьчээ. Зэг тэгээд нэг ер нь нэг имерхүү өглөө болсоо яг ингэж эхэлдэг. Тэгээд нэгт бодлын амар тийм үлдэртэй нөгөө бодлын надад бол миний YouTube channel-ийг бол маш томоо бүрт хийж байгаа. Тэгээд би таарч яг одоогийн байдлаар YouTube channel-аа subscribe-ийг хийх тусдаа мэдэхгүй байна. Тэгээд мэдчихэж байгаа юм гэвэл 10,000 гарын хүрээг байгаа. Тэгээд яг одоо хэдүүлээ шууд харцгаая. Эй, за яг одоогийн байдлаар 9,974 subscribers байна. Тэгэхээр 26 subscribers байж байж би өнөөд 10,000 бол олно гэсэн үг. Тэгээд 10,000 болох тэр reaction хэдүүл яг цуг харах болно. Тэгээд би нэг яг гэж харж байгаа тал өдөхөө тэрнгүүт нь камера бичээд асаагаа бичиж өгөөд чинь яг одоогийн байдлаар цаг 8 болоход 5 минут байна. 7:55. За тэгэхээр ямар ч гэсэн нэг 12 цаг хавцаа ер нь миний тооцоосоор хүрч байх гэж бодож байгаа. Тэгээд 10,000 лаа шүү дээ guys. За тэгээд 10,000 subscribers та хүрч чаа ярьж 10,000 хүрчлээ гэхдээ 10,000 хүрчин гэж найдаж байна. Тэгээд 10,000 subscribers та үнэхээр баярлалаа. Баярлалаа гэдэг зүйл үнэхээр надад хэлэх болдохгүй байна. Тэгээд subscribe дарсан баярлалаа. Миний бичлэгийг үздэгт баярлалаа. Тэгээд цааш олон болон гоё болгоод явах болно. Та нар хэрэв анзаарсан бол миний channel-ийн хамгийн анхны бичлгүүдийг одоогийн бичлэгтээ харьцуулах юм бол чанарын хувьд бичлэгний яг би өөрийнхөө байга байдлын хувьд бол хамаагүй дээрсэн байх гэж би хувьдаа бол боддог. Тэгээд ямар ч энэс цааш олон гоё гоё болгоод явах болно. Тэгээд subscribe, like таас хэмжээгүй яг та subscribe, like дараа. 10,000 лаа болсон дүнхээр баярлалаа. Тэгээд миний Instagram-ыг хэрэв follow таас хэмжээгүй яг энэ Instagram гараад ир. Вэ энэ Instagram гарч ирсэн. Тэгээд ороод follow дараа дүүрээ тэгээд намайг дагаад миний өдөр бас obvious daily өдөр болгох ингээд юу оруулах гэж хичээж байгаа инстаграма бас тийм ээ идэвхтэй ашиглах гэж хичээж байгаа болохоор ороод манайх бас хүсвэл фоллоу дараа. Зяг нэг тиймэрхүү байна. Тэгээ би бол 10,000 special дээр giveaway зарлая гэж бодож ирсэн боловч маш томор фейлсэн байгаа. Тэгээд 10,000 биш 20,000 руугаа хойшлуулахар шийдвэр гаргасан. Тэгээд яагаад вэ гэхээр нэгдүгээр нь одоо Америкас Монгол руу явуулж тарна. Тэгээд за Монгол руу биш юм аа гэхдээ өөр орны үзэгчд хэрэг байдаг мэдэхгүй нь ямарсан бараг л миний channel 96% нь Монголоос үздэг. Тэгээд Монгол руу бараг явах аа гэхдээ өөр орноос явж магадгүй. Тхийн тулд яг одоогийн байдлаар агарын нэг package үүсэх байхгүй байгаа. Агараар юусоо package гаргахгүй байгаа юм шиг үлээ би бас сайхан юм явуулсан ч болохгүйсаа. Тэгээд тийм болохоор giveaway дээр фейлдсэн байгаа. Ямарсан 20 метр хийм би хийн л гэсэн бол тийм зүйлсам заав дүрэн. Тэгээд ямар ч гэсэн тэрэн дээр нэг тийм асуудалтай болсон манай хаан. Тэгээд ямар ч 20 метр giveaway. Гэтэл юу giveaway хийхээ би сайн мэдгүй байн. Та нарыг юунд дуртай байхыг бас хэлж мэдгүй байн. Тэгээд giveaway-ийн санаа байж comment хийх бичээ. Тэгээд нэг тийм их байна да. Одоо би энд суугаад энэ аниме үзэж байгаа хэдтэй нэг жоох буу алж байгаа. Тэгээд нэг ийг тоглох байх. Тэгээд ойр бид нар жоон гоо жоон ухаад байгаа. Цол мол ахиулах гад гоо нухаж байгаа. Тэгээд нэг тийм их байна да. Наа манай нөгөө хэдийн description channel-ийг description дээр бичижээ. Тэг хэдүүлээ нэг хэсэг хугацааны дараа иргэд уулзцгаая. Дүр баяжтай. A few moments later. Yo guys, за тэгэхээр нь штэ тэ дөнгөж сая хэдүүлээ 10,000 голоо болцсон байна. Тэгээд та ёо энэ 10,000 яг одоо юм бол 10,800 байна. Тэгээд 10,800 үнэхээр их баярлалаа. Намайг subscribe дарсан танд үнэхээр их баярлалаа. Тэгээд энэ бол төгсөөлөж дөнгөж бүх юм эхэлж байна. Тэгээд цаашаа улам улам гоёлоо контент чанартай илүү сонирхолтой болох болно гэдэг. Яа, за road to одоо дараах нь 20 гэхгүй шууд 50 руу дайрах уу хэдүүлээ. Тэгээ би door comments дээр бичээрэй. Road to 20 or road to 50k юу. Тэгээд тэр хэвлөө хэдлээ дайрах болно. Тэгээд 100k буюу silver button хэдүүлээ. Нэгээр ойртлоо. Тэгээд цаашаа зам маш хол 100k хол байгаа ч гэсэн хэдүүлээ тэрийг хүрч чадна гэдэгт би үнэхээр хэтгэлтэй байна. За тэгээд хэдүүлээ энийг харцгаа би камер юм. Яг за тэгэхээр энэ нэг 10,800 ёо бүр би сая зүгээр нэг айлнах эдэртээ бид нэг гоо тоглоо сууж ирсэн чинь би хальт нэг шалгамаар шиг санагдсан чи ёо 10,000 тавцсан ба штэ хэдүүлээ. За за тэгээд 10,000-ыг хэдүүлээ. Манай цагаар 6 сарын 1-ний 43-т хүрсэн байсан гэхэлээ чи нэг 10 цаг 40 минут тавцсан хэдүүлээ 10k хүрсэн байна. Тэгээд let's go. Үнхээр баярлалаа гэсэн. Үнхээр баярлалаа гэдгээс өөр ямар ч үг хэлж чадахгүй нэг гэдэг нь талаар тэгээд
байла. A few moments later. Yep, за тэгэхээр өдрийн минь guys тэгээд одоо яг манайхаар өдрийн 3 цаг болж байна. Тэгээд энэ чинь суусан л энэ дөнгөж сая би Казуга ахта бичлэг хийжээ сууж байгаа нэг амар сонирхолтой бичлэг. Тэгээд яг ямар бичлэг гэдэг нь ерөөсөй спойлдохгүй. Тэгээд ямар ч гэсэн тэр бичлэг энэ бичлэгийг орцсон байхад аль хэдийн миний чанал орцсон байх ах. Тэгээд ямар ч гэсэн хэрэв энэ миний бичлэгийг үзэж байгаа хүмүүс бол энэ бичлэгийн өмнөх бичлэг нь миний өнөөдөр хийсэн яг одоо саний хийсэн бичлэг байхаар байх ёстой хэрэв миний тооцоол зөв бол. Тэгээд сая бүх юмаа рекорд хийгээд би танарт нь толгоо. За энэ гэлбэл бүх юмудаа асааж агаад сая бичлэг эдит хийгээд тэгээд бас энийг бичлэгэндээ ашигласан. Тэгэхээр миний бичлэгэнд бичлэгийг аль хэдийн үзсэн хүмүүс бол энэ юуг оролт байгаа. Тэгээ энэ оролтыг яаж ашигласныг аль хэдийн ойлгоцсон байгаа хэрэг. Тэгэхээр энэ оролтыг намайг бичлэг хийхдээ ашигласан гэхэд гайхаж байгаа хүмүүс бол тэр бичлэг яг үзэг юм байна. Тэгвэл тэр бичлэг рүү ороод үзээрэй. Үнэхээр сонирхолтой бичлэг болсон. Ямар ч энэ оролт бол тэр бичлэгийн гол дүр. За нэг тиймэрхүү байна. Тэгээд одоо би ажил руугаа гарах гэж байна. Тэгээд гараад хөдөлгөө явуулцгаа. Яа, за тэгэхээр багтаад явж ин хийхэн дотор явж ин тэгээд гадаа бүр ямар ч цагаар гартаа байгаа мөр мэдэх юм асуу. Үл карант хийлгэцлөө. Тэгээд жоон сэрүүн багт хийлгэцэн тэгээд гадаа чи ямар ч үлдээд ямар ч жоон мэдэх юм асуу. За, юу нэ? За. Тавны инстаграмыг шууд ингэ доор нь энд гарч үзье зөө. Аа нэ. Энэ манай нөгөө майк тань байц. Йоо йоо. Тэ сайсан юм. Цикэр мастан гоо. Маа маска зүгээрээ. Чи ганцаараа хар масктай ажиллах тустай байна. Гадаа ч зүгээр 100 мөн болоод байна шүү. Йоо гадаа гэдэг бүр мэр гоо байна. Гэтэ ганцаараа ингэ яваал амар эвгүй юм. $2 хантай. Одоо ингэ ганцаар яг голомжоор ингэ. Өөртөө өөртөө яриад яваа тийм. Хүмүүс амтан чи үгэж бодлоо. Чиний инстаграмыг гинт харж үзье. Араад бол. За чиний бити бол. Наач бол. Юу юу чи юу ин тронгоос юм уу? Гаскэ бо. Аа. Сайн тоглоомор байна. Тоглох чи. Чамаасаа л дээр шүү. Би сайн чамаасаа л хэлж чадахгүй гэсэн. Би сайн тоглохгүй анда. Гэхдээ чамаас сайн сайн тоглох. Яа. Эрээ. Мэдгүй л байна да. Яа, за тэгээ замдаа явж байгаа дүржлүүлээ. Зя. Яагаад ч юм уу. Ягаад энэгээр явсан яа. Тэгэхээр ойрд Америкт л ерөнхийдөө асч байгаа жижиг жижиг асуудал л их байна. Корона гэж нэг дайм байсан. Дайны яаж болоод дайжин гэж. Нэг юм чи машин баталгын арга хэмжээ зүгээр бол энэ хэцүү. Яг та нар мэдчихэе үү мэдхгүй байх нэг тийм одоо хар арьстай хүн нэг цаг арьстай цагдаад амар цаатай бас юм уу? Дээрээс нь тэгээд тэр нэг хүнээс олоод тэр нэг шат цагдаад тэр харын амин төрсөн чинь Айс өнгөний үзлийн асуудлууд бүр амар том дэгдээ. Тэгээд Америкийг мууч бужаар бүр ингэдэ амар томдоо буцлаг гараад. Тэгээ манай энд ч гэсэн бас орч Apple-ийн дээрэндээ тэгээд манай хоёр маргааш явж таа. Энэ хоёр юм битгэхгүй. Манай хоёр сав тийш яс явах юм бүгд таадаг. Тэдэн компьютер атцаа. Тэгээд энэ тэлгүүрдээ дээрмээр амар ялангуяа DC-MC тэгээд өөч хаанаалаа. Гол юм Minnesota гэсэн тий. Minnesota. Тэгээд тэр амар бас жоо асуудал байгаа юм шиг лээ. Тэгээд бүр US-ын гэсэн шүү дээ. Хатагийн гацсан асуу шүү дээ. Үгүй, уул нь бол амар пис байсан юм байл шүү дээ. Тэгсэн чинь нэг гар цагдаагийн машин хулгаалаад тэрхсэн чинь нөгөө гарууд амар хайп болчихсон. Тэнгүүдээ шууд явж исэн автобусыг дээр нь дүнгүүдээ байсан гэж юм зүгээр. Нэр US байж ууцсан шүү дээ. Бүр арай. Улаач юу? Ашиг ингээд байгаа шүү дээ. Тэгээд бүр амар хэцүү болоод байгаа. Тэгээд Азар манай энэ хав жоохон тийм нэг хөдөөж хэд тайшин гэдэг нэг тийм нэг жоохон пис газар л та. Гой газар л та. Ер нь ялх юм бол. Тэгээ корона болгоос л амар хэцүү байгаа л та.
бодомжоор ингэ явж байхад ярих хэсэг хэцүү байна. Хүмүүс хараад. Чи даах юм уу? Баан гэвэл хэлж болно. Гадар хааллаагүй бүр амар унцагтай болохгүй. Таны тийм байна. Хүүхдийн баяр яаж тэмдэг байна? Мэжэл 18 хүрсэн одоо насан турш. Хүүхдийн баяр юм. Хаяр өнөөдөр 6 сарын нэг ш тандаа. Өнөөдөр юм уу? Эн чи 18 дэж шүү дээ. Чи хүрсэн бо? Хаяр өнөөдөр. Хотлаа яах вэ? Өөрөө өгчтэй өгшөө. Чи 3 оны хүрсэн. 2. Чи ч 3 оны юм уу? Үнийн. Заах штэ мен. Чи ч мен заах штэ. Ха, баяр юм да. Баяр баяса. Тантай хүүхдийн хөөр ихсүүдийнхээ баяр юм да. Мөнгө өгөх юм шүү. Мөнгө өгөх юм шүү. Сагд. Энэ бас бишиг ажилтэй. Оо. Гадаа ч дун болчих. Масктай ингээ алхаа явахаар бүр. Ганцаараа хэрэггүй тий. Ганцаараа ингээ явал майргүй. Тэгээд одоо би ингээ зүгээр ингээ годомжоор ингээ ганцаархна гэсэн уцтайгаа ингээ хараад алхаад явна гэв одоо. Гэтэ. Аа, эвгүй л. За, алхасаараа гад ажил дээр ихээр гөөмөө орсон байна. Тэгээ сүүдэрт бичлэгээ үлдээхгүй бол наран дүнхээр бичлэг явах аргагүй. Түшин Starbucks-ын бичлэг зүгээр ажиллаад байгаа. Тэр аргагүй. Энэ аймаг бүрхтээ юуны хөлөрийн байдлаар сулрсан байна. Ресторанод гадаанаа хүмүүс суулгач जैन. Starbucks-ын бүгд нэр онгойцсон байна. Ядрах тийм өсөв болчих. Яа. Так гэж 7 сар гацууллаа муухан алхгийн хэсэл хэрэг. Тэгээ тоо гиги. Тэгээд ажилгаар зулцаад тэр цаадлын нөхөр бит хоёр нэг газар ажилладаг. Тэгээд энэ нөхрийг яг энд юу гэж явж байгааг би одоо ч ажиллах байгаа. Тэгээд яах вэ? Мен хаалт багт. Тэгээд кинг хаалт. Мууж авч үзсэн. Арэ. Цалингаа авч байгаа уупан. Би зүгээр хаалт хийчихсэн. 6 сарын нэг штэ өнөөдөр аа таа зүгээр зүг. Би чи аа болох юм чинь. Нээр 3 он төрсөн юм гээ. Тас тэгээд ажилгаар зулцаад тий. Юу гэх юм бэ? Гэхдээ ажилрууга буцаад орох талаар бас юм ярьж магадгүй. Тэгээд ажилрууга буцаад бас гоё л энэ. Йоо, наатын нар бүр арай арай. Артаас зүгээр шарж шít. Цав төлөөгөө шууд тестдэг явах гэж шууд нүцгэн явах юм бол шууд нар шарлын газар. Гэ явж байсаа чи бид дурын утсан нэгнийх нь утсан notification хийлээ. Тэгсээ чи юу гэсэн мүлээ? Арай тасаагаас маргааш өдөр 6 гэрээсээ гарах. Гинэ гэдэг DC-ийн арийг гэсэн. Тэгээ манай энэ гайгүй авах гэж бодож байгаа. Аа. Оо, ёо яг олон гэж хэлчихэ. Тэгээд орой DC-д болохоор 6-аас чи орой 7-аас өглөөний 6 хүртэл гэрээс гарахгүй гэсэн тийм. Яг утас нэвгэшнэр ирж байна. Тэг ялч вэ нөгөө бастагтай талбайтай л даа тийм. Хаа энэ бастаан яг хөө ингэ но хууль журмыг тэр айсан үний үсэнтриг боловлуулж байгаа ч гэсэн яг энэ коронавирусын энэ амар үеэр ингээд олон хүмүүс цуглуулад байгаа нь миний яг хувийн хүчлэр бол амар надад таалагдахгүй юм аа. Тэгээд коронавирус нэг дуусныхаа дараа явах. Тэгээд одоо ингээд хүмүүс цуглаа тэгээд яаж их нэг 70 хэрэг энэ төр бүгнэр онгож байгаа. Тэгээд коронавирус нь амар очиод байдаг гэж би яг хөвтөө бол ээж нь. Тэ мэдгүй дээ. Юу гэж бодсон чи юу? Сэтгэлээсээ гарч ирсэн байна. Сэтгэлээсээ жоох нэг гэсэн чамд өгөхсөн. Энийг сэтгэл аа. Эй, тийм их байна тэгээд. Монголцоо ч гэсэн Монголцоос үздэг хүмүүс хандж ишгэл тайвшрах болоогүй шүү тэгээд. Ее, тайвшрах болоогүй гайс. Гэхдээ одоо 2 дугаар давлгаа маглахаа гэж юм ярилаа тэгээд ямар ч гэсэн. Энд бол 3 дугаар тэ. Гайгу болцоо гэж одоо маск энтрээ зүгхүү галрахгүй шиг байна хаяа. Йоо, за тэгэхээр арай гэж нэг юм сүүдэртэй газар оллоо. Тэгээ нарттай газар бичлэг хийхэд үнэхээр хотлаа байна. Тэгээд нарнаас өөрийг хайхгүй. Тэгээд манай гэрт хүрээд ирлээ. Тэгээд бид нэр ямар ч гэсэн ажиллаар очиж юм амжилт хүсээс ажиллаад дууслаа. Тэгээд манай хоёр одоо гэрийн зүг харьцах гэж байна. Одоо нэг иймэрхүү байна да. Тэгээд бичлэг гэртээ ороод тэгээд ковидэр дээр суух нь яах нь нэг бичлэг эдит хийх хэрэгтэй. Тэрүүгээр үргэлжлэх байх. Тэгээд арай бичлэг ямар ч юм дуусахаараа болоогүй шүү гэсэн. A few moments later. Йоо, за тэгэхээр гэртээ хурж ирээ. Тэгээд цай маяга уугаад одоо буцаад нөгөө нэг сандал дээрээ суулж ийн. Тэгээд
Энэ дээр бас өнөөдөр дахиад нэлээд суугаа учна. Өнөөдөр би танд хэлсэн Казахстан хоёрын бичлэг хийсэн. Тэгээд тэр бичлэгний эдитийн одоо яг хийх гэж байна. Тэгээд энд ингээ хальт харуулчих. За тэгээд өнөөдөр бол нэг ийм хүн өнгөрч जैन. Тэгээд одоо энэ бичлэгийнхаа эдитийг хийж дуусаад тэгээд юм хэд унтна. Тэг өглөөс ирнэ. Дахиад 7-оос 8 орнос ирнэ. Дахиад сүүгээ унна. Компьютер дээрээ суунад. Бичлэгэн зүгэл тоглоно. Тэгээд дуусна. Өдрийн цай, оройн цай. Тэгээд хийдгүүр сууж байгаа. Тэгээд орой орж ий. Дахиад компьютер хальт харагдсгүй шууд 10-11 гээд унтна. Өглөөд олон сэрнэ. Ийм сайклтай. Тэгээд ерөнхийдөө миний quarantine life нэг ийм болдог. За за тэгээд нэг иймэрхүү анда энэ түрүүр өнөөдрийнхөө влогийг дуусгах гэж бодож байна. Тэгээд та бүхэн таалагдсан гэж үнэхээр их найдаж байна. Тэгээд дараа дараачихаа сонирхолтой биш үү дууцацгаая. 10K болсон дээ үнэхээр их баяртай байна. 10K та нарт үнэхээр их хайртай шүү. Тэгээд хэдүүлээ дараагийн яг энэ жилдээ багтаад яг хэд хүрнэ гэдэг би үнэхээр хэлж мэдэхгүй байна. Хэд хүрхээ хэдүүлээ үзье. Тэгээд 12 сард би яг 12 сард би яг ингээм влог өөр дахиад нэг ийм влог хийх болох. Тэрнээс өмнө ч зөндөө влогод орчих магадгүй. Цаг үеийн байдлаас хамаарна. Peace out guys, that I can be still on time.